Та нартаа царайгаа харуулсангүй. Тэгээд энэхүү бичлэгээрээ зарим нэг найз нараа тоглоё гэж бас бодлоо. Тэгээ ямар үйлдэл үзүүлэх нь вэ? Бас хэдүүлээ сонирхцгаая. Байна уу? Байна уу? Оо, найз минь чамчи надруу ярьдаг маань онцсон. Хөгшөө. Яасан бэ хөгшөө? Гараад ирж чадах уу? Яасан? Амар хэцүү байна. Юу болсон? Надад амар хэцүү байна. Сэтгэлээр унаад бүр үнэхээр бүр хэцүү байна. Чи гараад ирж чадах уу? Чи ирсэн үү? Ирсэн. За, найз надад юм мэдчих энэ сая юу тоон дээр юм тавьсан байсан. Тэгээ гараад ич. Чи юм мэдээд тахта яа тий. Яасан бэ хөшөө юу болсон юм? За найз минь за очлоо. Би өөдөө тахад чи юм мэдээд тахта яа тий. Бодлоод орлоод байгаа юм биш үү? Үгүй. Амар хэцүү байна. Юу болсон бэ? Би чамайг зүгээр тэрвэрэд уйлмаар байна. За за за. За буулаа. Чи гарч ирэх юм ирэхгүй юм уу? Гурдлаа л да. Чи хаана доор юм уу? Тий. Цусаалаа юм. За. Яа, за. Бэн. Чи хувцас өмсөж байгаа юм уу? Өмсгчийг найз минь нойлон дээр суугаад бааж исэн чинь бас ярьж байгаа. Бэн уу? Бэн. Одоо бухсан ярьж байгаа тэгээ бууцаа бэ. Сэлэрээ. Юу? Чи нэг юм мэдээд нэг бол 0 суугаад. Юу нэ? Чи нэг бол юм мэдээд нэг бол 0 суугаад ах юм шиг. Би юу мэдээгүй юм тэгэхээр гоймар ч дөнгөж усан дээр тавьсан чинь амар амьдралын юм бүр шийдвэр шийдэхгүй асуудал тулгарсан юм шиг. Тий. За. Маа. Хаанч гэсэн чинь өгсөн ярьж бас өгсөн яриад. Хурдан болсон. Чи ирүүл үү? Хурдан болсон. Ирүүл болсон. Аа? Найз нь ирүүл бус байна. Найз нь ирүүл бус байна. Аа. Ганцаараа юм даа. Ганцаараа. Ахгүй өөр хинтэй ах юм. Чи би машин шатаар явж байгаа юм. Тий. Илүүтэй юм. Яа тий. Бүр За за за. Болцсон байх юм шүү. Басаач тий. Яа, энэ чинь гэдэг юм. Басаа. Басал доо. Би чамаа босхыг хүсэж. Яа, энэ чинь Босчихгүй. Яа, это босхоо гэдэг байж. Хурдлаа. Би ер нь энэ машин шинийг ер нь хаялаа. Яасан гэж. Энэ хаялаа. Шал дургу өөрчлөлтөө. Би машин барьмааргүй байна. Би машин Насаа өртлөхөө уудж гин. Машинаас Машинаас болоо үүдээ байгаа юм уу? За тэ гараад ирээ. Машинаас болоод наадаас үүдээ байгаа юм шиг. Би бүх юмнаас үүдэж байна. Юунаас үүдэж? Би өөр Өөрийгөө хүртэл үзэн ядж байна. Яа. зүгээр Амар бүх юмнаас дургу үрж байна. Бүх юмнаас бүх юм надад таалагдахгүй байна. Тэр угаасаа таалагдсан хүний. Тэр амар угаасаа хүний амьдрал нь юу юм таалагддаг шүү дээ. Чи хувцаа Өмсөж байгаа бүү. Би гоё. Юм гоё ингэ эргүүлж байна. Одоо амандаа ядаж нэг ам хийгээд тэгээд буулаа. амандаа ам Хин гэдэг нь юу гэсэн үг вэ? чи хурдлаа Чи нэг бол хүндрэл, нэг бол босоол, нэг бол гомь аманд ам хийгээл. Амд Би өнөөдөр манай ажлын нүуний даамын томцоо тэмцээн зохион гэдэг. Эм ингээ очсон. Чин мангараад чи нөгөө нэг юу гэх хожигдсан нь шууд хожигдсан нь шууд уулгаад ивэл яах вэ ингээд нэг буруу явчих юм бол шууд уулгаад ивэл яах вэ? үе тэр тэмцээн Тэгээд харин яасан чинь би бүр цогтох шиг боллоо баг нэр. Чи сохтуу байгаа мó? Тэгээд би сохтуу байгаа мó? Харин би сохтуу байсан. Тэр дээр харин унтаад шартаад аман хатаад тэгээ гомд гарч ирээд яг гоё идэх гэж чинь чи чинь амьдрал үхлийн асуудал байна гэдэг юм. Харин амьдрал үхлийн асуудал болоо л энэ штэ. Чи тэгэл босхгүй тэгэл гом мом эргүүлээл. Тэгээд би ч сохтуу байгаа мó? Чи ч сохтуу байгаа мó? Би бүр ойлгохоо боллоо. Би бас жоохон сохтуу. Тэгээд гарсан байхад бүр шартаад сая босч ирээд ундаа аваад яг гом аваад орж ирчихсэн сайхан дөнгөж. Өнөөдөр би зовлонгоо ярина. Бодлоо чиний хоолой чинь нэг л дэмжиж юм байна. Ингэж ингэж. Тэнэгтэй ч. Би одоо чамаар тэгээл тоглоо сууж байхад надад тийм зав байгаа илүү. Яаж мэдгэн юм? Чи яасан хүнд итгэхээ болчихсон. Чи машинаас үүдээд байгаа юм чинь. За тэ гарч ирэх юм ирэхгүй юм ямар л дээ. Гарч ирлээ юм. Шараад байлаа. За тэ чиний шар маргааш тайлагдана штэ. Аа. Тоогоос шууд толгой зүр засааж 10 минут. Найз нь хоолой идэж болсон. Чи урдлаа. Гаргаас өмнө залгаарай. За за. Урдл заяа. Амар хэцүү байхад нэр гомд бол. Надад ч гэсэн дотор хэцүү юм. Чиний дотор хэцүү байхад миний сэтгэл шаналаад байна. Сэтгэл шаналдаг бол зүгээр шүү дээ. Өнөөдөр гэхдээ амар муухай новшийн өдөр байна. Гарч ирэхээр чинь тухтай ярьё. За за за. Байна. За сайн уу юу вэ? Харин дөө. Хөгшөөн. Аа. Найз нь Монголд ирсэн чинь амар daarад тэгээ бас амар өлсөөд ах юм аа. За. Хоол унд нь тохирохгүй байгаа мó яагаад байгаа юм мэдэхгүй юм идсэн ч идсэн болохгүй ерөөсөө өлсөөл яваад ах юм. Тэгж яагаад асах байлгүй лээ. Гэхдээ амар өлсөөл байгаад байна. Чи нэг гоё нэг хоол мол хийд юм уу яа дий? Би айлд очиж хоол идэхгүй бол хоошгүй байх шиг байна. Хаана га? Би нэг юу гэртээ харин сая нэг хоол хийж идсэн чи юусэн идсэн болохгүй юусэн. Нэг би найз хоол хийсэн мэт чи нэлээд байна нэрэгдэж. Тэгэх юм уу? Чи ямар хоол хийсэн? Аа, шүл гамтай шүл хийсэн. Өө ямар гоё юм бэ? Би бүр амар сонио. Гэхдээ Монголд ирэхээр чи ингэж бас Монголд ирчээд амар өлсөөд исэн үү? Би тэгээгүй зүгээр. Тийм үү? Тэгээ бас даарж исэн үү? Найз нь бүр амар. Даах даарж исэн. Тийм үү? Найз нь бүр амар даарад тэгээд юу ч идсэн өлсөө л ах. Яг хүрээхгүй юу? Харин тий амар сонирн байгааз. Аа. Харин тийм бүр амар сонирн бүр нэг сонирн байна бүр яах гээд байгааг нь мэддэхгүй. За за. Тийм. Тэгээд залахгүй за. За тэгээ тэгээ. Яна энэ хүмүүс ч итгэхэд ах юм аа. Байн хөшөө хаана явж байгаа юм? Найз нь гадуур явж байна. Өө тийм үү? Завгүй явж байгаа юм уу? Завгүй яг хэвгүй. Зүгүү. Өө хөшөө харин найз нь харин энд бүр баларчаад явж гин үү? Яг вэ. Бүр үнэн нэрээ новш юм байна уу? Өөр өөрийгөө ч яагаад байгаагаа мэдэхгүй ойлгохгүй. Чангаар. Яг вэ. Сэтгэл санаа бүр хог байна уу? Найз нь өнөөдөр ч ингээ уйлж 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 агаад явлаа. Тэгээд дээрээс нь хажуугаар нөгөө нэг явж исэн чинь тэнэг хүүхэн над руу бүр амар хашгичаад ах юм. Ямар хүүхэн? Мэдхгүй зүгээр замда зам дээр нэг хүүхэн зүгээр л над руу амар машинтайгаа явж исэн. Тэгсэн чинь нөө цонхоо угаас онгорхоо явдсан шүү дээ найз нь агаар амьсгалах. Тэгээ юу яасан чи амар орилоод бүр тэгээ миний сэтгэл санаа бүр үнэхээр хог байна уу? Чи надтай өнөөдөр хань болчооч төхүү. Нэг компьютер аваад чи. Аа тийм үү. Тий. Тэгэхээр худлаа найз. Зөө. Баллаа юм би. Тэр машин дээр мэрэг чинь зүгээр юм уу? Тэр юу хүү гэж амар ойлоод байгаа. Танихгүй юм уу? Тийм танихгүй хүүхэн. Баллаа юм тэгээ. Тэгэхээр тайвш тайвш найз маргааш ч идэх үү? За тэгээрээ ирээрээ. Тэгээ би маргааш өдрийн удаж за гэрчээ. За. Миний найз чинь сайхан сэтгэлтэй шүү. За найз маргааш ирчих за. Хотлаа хотлаа найз нь лайв хийж гинөө, бичлэгээ хийж гинэ. Бичлэгээ хийж тоглож байгаа юм. За баярлалаа баярлалаа. Яг мэдсэн юм аа. За за за. Байна. Бай найз нь тэгтээ очиод төмпөн төмпөнгөөр хоол идэн штэ. Төмпөн төмпөнгөөр байна уу вэ? Өө байгаа мó. Хийгээд бард юм бол. Тийм үү хийж өгөх юм уу? Бүр миний хүссэн хоолыг үрдгөө хийж өгөх юм уу? За үгүй. Миний найз чи өстө гөөмөө их сайхан сэтгэлтэй шүү тийм ээ. Найз нь бичлэг хийж гэнэ тоглоод. Найз нь бичлэг хийж чамайг бичлэгтээ оруулж байгаа. Ядаргаа. Байна уу? Гарч ирж байгаа юм уу ирээгүй юм уу? Би дууссан. Хувцас өмссөн юм уу? Аа. Өмссөн юм уу? Одоо гутлаа өмсөх чинь. Тийм үү? Гутлаа өмсчих. Өмссөн үү? За өмсөхгүй. Дээгүүрээ хувцас өмссөн юм уу? Үгүй. Өмсөлтөө. Уцаа тавихгүйгээр өмсчих үү? Яах гэдэг. Яа Би чамтай ярмаар байна. Хувцас өмсөж байгаа хүртлөө. тий. Өмсөж байгаа. Наташ доор ирсэн юм би доош бууд ир. Оруулаад ирэхгүй юу? За хурдтал. Хурдлаа чи хувцас өмссөн юм уу? За. Гутлаа өмссөн үү? Мэдэрхтэй. Гутлаа өмссөн юм уу өмсөөгүй юм уу мэдмээрээ. Тийштэй ёо. Өмслөө яасан. Байна уу? Бэн бэн. Би чамайг авч гарахгүй зинхтэй скай. Йоо ямар их Гутлаа өмссөн юм уу? өмсч юм. Гутлаа өмсч юм. Тийм үү? Миний найз гутлаа тайлуу. Энэ би бичлэг хийж байгаа. Чамаар тоглосон. Би чамайг мэдсэн юм байсан. Зарим хүмүүс намайг алнаа гэстэй уцаа тасалж илээ. Чи намайг Ямар байна? За тоглолтч өгсөн мэт л ойлгооч. ёо. Би амар жүжиглж чадахгүй байгааз. Овшива. Жүжээ. Жүжиглж моо. Харин тийм. Мөө мөө. Дараагийн Би тэгтээ чам дээр жүжиглэх гэж өстэй их зовлоо шүү дээ. Йоо ёо бүр амар хүүхэд болгочих юм уу хоолойгч. Э баажина гэдэг. Тий. Йоо чи тэгтээ урдаас инээдтэй инээдтэй юм яриад ахаар чи би угаас жүжиглж чадахгүй байна лээ. Йоо. Хэцүү юм байна. Чам дээр л амар бүдэрлээ. Тэгсэн үү? Тэгсэн. Би чамайг амар сайн таньдаг болохоор мэддэг болохоор жүжиг таах чи мэдсэн л та. За. За бай сайхан амраарай. За. За. За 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 за. Та нараараа өнөөдөр тоглосон уучлаарай гэж хүсмээр байна. Тэгээд бичлэгт бас зөвшөөрлгүй оруулах болсондоо бас уучлаарай, дахин дахин уучлаарай гэж одоо хүсмээр хэлмээр байна. Шинэ содон бас бичлэг маань та нарт маань таалагдсан бол лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Дараа дараагийнхаа илүү олон, илүү сонирхолтой гоё бичлэгүүдээрээ уулзцгаая. Bye.